Энд ч штэ одоо. Харин тийм ээ, энэ жаа гинүү юу гинэ? Эдний төрөвч мөрөвч тэндээ л байдаг байгаа чи ер нь. Тийм. Тэр яасан намайг түрнийхнээс 4 хоног дүүжлээд орхисон штэ. Тэгээ мартаа явцсан штэ. Харин тийм. Тэгээ бүр ингээ сунгаа хийцэн байхгүй юу? Тэрний төрөвч мөрөвч тэр мө жижигхэн тэр мө таадагаар тэр мө фэдгэрээ ямар тэр нь тархан хилээ манай гэж ирсэн болохоос ямар дарамтлуулах гэж байж. За байж яах нь вэ? Байж чи юм юу юу чи юм хаана нэрчээд юугаа чи малгай яасан вэ гэж. Жагсаалгаар би ямар том малгай гарч ирээ чи юу. Та нарын дүрэм журам мэдэхгүй юу аа? Малгай яасан? Харин салхинд хийсгэчлээ. Энэ говийн салхи чиний л малгайг авч явж байгаа биз? Аа? Үгүй чи тэгээ авчуулдгүй мунангууд нь. Харин авах гэсэн чи сая хил даваад. За чи юм юм бас явган залтай. Босчаа чи ингэж гол руу зогс. One two. Чи юм юу гээд байна байлгаа аа? Чи хэзээ ирж байгаа юм бэ? Энэ нэг мэдрэл муутай юм байна. На төрөх гэж байгаа авгай шиг юм. Хэзээ төрөх гэж байна жижгээ. Аа? Декретээ авах юм. Чи гуцуунаар ажигтай хүмүүс чадахгүй юу аа? Доошлуулаад аа? Аа аа. Энэ өндөр намаараа зогссон байгаа. Биш бус нь яагаад болоод энэ хөлийн харуулд яваад эр хүнийхээ гүүрнийг гүйцэтгээд. Үгүй та нар нэг хэдэн юмнууд аа? Энэ 1 3 7 9 ямар цөөхөн байна аа? Бус чи хайцсан. Аа? Ном хоо. Баяа хамгийн надлахаар. Нөө тэгээд явчихдаг юм уу за. Чи яг чи өгш. Байрандаа зогсолтой. Нямаа цааш зогсолтой юм. Яа тэг ингэж өндөр намыг авахулж байгаа юм нээрээ. Ном хоо. Сул зогсъё. Зогх нь уу яах нь юм чи харин? Ном хоо. Оо энэ яах гээд байна аа? Энэ хайцны нэг л дутуу байна да. Нэ. Нэг өвчтэй юм орж ирлээ. Байлэгтэр зүр. Бажидаа чи. Тэр доогоор талах эзмэс чи хий авч байгаа чи. Ямар хайш юм бэ шүү. Байлэгтэр зүр. Чагсаалда. Гүйцэтгэе. Өө за энэ. Наашаараа зогслоо чи. 1 3 5 7 9 9 зэрэгтэй л үз тараад байна аа. Ном хоо. Би та нарт юу гэж хэлсэн бэ юу аа? Та нар яа хэзээ алхаж зүүн баруун хөл гараа хэзээ олж сурах юм бэ аа? Өндөр намаа хараад бие биенийг хараад зогсон доо та нар аа? Өндөр Өө тэр гаруудаа энэ хараа та нар та нар юу гэсэн бэ аа? Нэг эгнээнд ороо зогс. Эгнээнд байраа зүү эзлээд та нарыг би жигсаа зогс гэсэн өө. Аа? Жигсаа зогс. Гэхдээ миний энэ гараа шугаманд нэгнээд ороо зогсоод л доо. Аа? Чи гараа яах гээд байгаа юм бэ? Чи зүгээр зогс. Ном хон. За би өчигдөр баруун тийшээ эргэхийг мөн их заасан байгаа. Баруунгаар тийш эрэг. Аа. Яах нь вэ? Төмпөнтгөн үү? А? Энэ тэнд очиж зогсчихдаг юм. Ёстой тэнэг гараа. Одоо бөөгнөр гэхээр бөөгнөр. За бөөгнөр. Жагсгэхээр мэдэхгүй бөөгнөр. Бөөгнөрий. За бөөгнөрий бөөгнөрий. Ийм аягүй сайн сурж байгаа байхгүй. За холдоцгооё холдоцгооё. За найзлаа найзлаа. Тэр За тэр. Ийм команданд ай. За. Досоо! Сууж амрах, идэж уух юм уурлага гарч босоо. Та нар мосоо яах гээд байна аа? Та нарыг эрхлүүлэх гэж айран зовсон юм уу аа? Нааш зогс! Өнөөдөр унтахгүй хэдүүлээ мэдэв үү? Өнөө шөнөжингөө алхах мэдэв үү? Халагдан халагдлаа алхаж сурна заа юу хэдүүлээ. Яасан овоос эргүүд аа? Би та нартай ирсэн цагаас хойш махаа идлээ. Бус чинь болоод байна. Том хоо! Одоо болио болоочтой нэвтрүүлэг зохионо заа юу? Заставын орлогч хошууч Лхагвасүрэн болио. Болио болио болио. Муу хүний дуу. гэж яас цаг дуугарч шаарна. Заставын орлогч хошуу лхагвасран хүн дээр гэхээ больё. Ой! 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 Нөгөөс жагсааны бэлгэний хэлж байна. Алхан түрүүж аялав. Энэ яагаад жагсаал дотор малгайгүй цэрэг зогсож байгаа юм? Салхи авч яваад. Өөй. Үгүй эд нар ч одоо командтай байгаа юм уу юм уу? Архи! Өө бүр амар юм болох нэ та нараа. Үгүй нэг зах дээр яваа цэргүүд чи өөй. Аа! Оо салах. Энэ манай шинэ цэргүүд л дээ. Жагсаалын бэлтгэл хийлгэж байна гэн тэр нөхөр одоо. За энэ манай застав шинээр ирсэн хар нүдэн маань. Би өглөө танилцсан. За тэгээ маргаашнаас тэгээ айл одоо юун ч өвдөөгүй байж гэц хүзээ шүд хамар хоолой өвдлөө гээд энэ сувилагч руу гүйгээд байв та нараа. Нөхөр хошуу шүд өвдөх гээд байгаа шүү. За битгий маяглаа чи. За өнөөдөр чинь нээрээ чиний төрсөн өдөр гэлүү аа? Төрсөн өдрөөр хилийн застав дээр ирж байгаа юм л дээ. Балаа авах юм дээ. За тэр балаа авах яах вэ та? Та энэ хэдэн цэргүүдээр нэг жагсаалынхаа бэлтгэлээр нэг балаа аваадах та. За баруун зүүн тийш нь эргүүлээд алхуулаад нэг хөл гар тавиад гიშгүүлээд гэхдээ байна. За. Илгийг авна. Ой, таны хүлээгээд байна. Аа! Тараад! Богнороод! Богнороод, богнороод, богнороод. Жагсаад! Өндөр нам алдчих. Би дэ хараад өндөр нам алдлаа. Би Таваа! Оо. Сонсогсон. Архи. Та бүр нэг амар юм болжээ аа? Нөхөр хошууч. Эхлээд энэ жоохон наад захын элементүүдээс нь л зааж байгаа юм. За аль баруун зүүнээ мэдж байгаа юм байгаа үстэй аль. За одоо дүрс хэрэг. Ном хо. Баруун тийш. Эрг. Ястай нэр. Нааша өрөөд ирээ та. Та өөрөө ийм байдалтай байхаар чинь одоо яаж хүнд юм заах вэ да? Халуун. За. Цэргийн ёс дэг жаяг гэдэг чинь хатуу да. Цэрэг гэдэг чинь ер нь хатуу сахилга баттай газар шүү дээ. Нийлээ зогсоо шүү. Энэ дээрээ л одоо өө бүр цэргийн команд дүрэм юм хум гэж байхгүй. Хот ороод ирлээ. Үнэхээр сайхан болжээ. Үнэхээр л нийслэл юм аа. За ах. Маргааш гэхэд жагсаалын бэлтгэл арай өөр юм үзнэ шүү нөхөр минь аа. Гүйцэтгэе. За би чамайг байранд чинь өргөж өгье. Тэр хамгийн цаад талын арын байшин. Сүнстэй байранд оруулж байгаа юм уу? За битгий дэмий юм яриад байгаа чи нөхөр минь. Сүнстэй гэж яриад ярьж гин. Та нар хөш Ном хон. Сигналдаа зогссон. Өнөө шөнө унтахгүй. Өнөөдрөөс унтахгүй мэдэв. Хэзээ алхаж сурна, хэзээ баруун зүүнээ мэдсэдэгтээ унтна. Байлдаг торцор үлдээд бусад нь казарм руугаа. Гүйцэтгэе. Жагсаал дотор. Аа Аглаа хаан нутгийн ахуйч та бидний намайг загнаад За байна. би тийм юм нутгийн гэж би чам өөдөн татаад байхад чи. Энэ нэг усан тэнэгүүдийг дуурайгаад л тэнэгтээд байх юм. Үгүй чи энэ ид уухаа жоохон багасга. Аглууха энэ хоолны чинь хоорондын зай ямар хоол юм бэ? Тэгээ яах нь вэ? Өдөр болгон хоол идэх нь үү? А? Цаг тутамд хоол идэх нь үү? Үгүй л. Би чамд идээл байгаа шүү дээ. Өөрийнхөө хоолыг хүртэл аа? Би идээл ивэл гоё байна. Чиний маршрут ерөөсөө 302 боллоо шүү дээ. Энэ хүн гэдэг чинь манай хөлийн манаанд яваад аа? Морь малтай ноцолдоод аа? Чи тэгэхэд тогоо шунагтай ноцолдоод байж байдаг. Идэнгээ албаа хайл. За би тийм юм ярьж. Нөхөр минь өнөөдрөөс эхлээд унтахгүй идэж хоол ундаж багасна мэдээ. За тэр яг тэрийг жишнэ. Чи сая дуулав. Өнөөдөр манайд шинээр ирсэн сувилагч Мөнгөнзулын төрсөн өдөр аа. Яа, за төрсөн өдрөөр идэх нь дээ. Хэлж дуусаагүй байхад чи аа. Чи ер нь төрсөн өдөр тэмдэглэж үзсэн үү? Үзэлгүй яг төрсөн өдөр дээр очиод ордлого аваад үхтээ дууссан юм байхгүй. Чи ч тийм л дээ. Ах нь байна шүү дээ. Францд. Бод ма ва je би ви мо ва Жэн ю бод ма Хааши мэлхийн нүдтэй байсан юм. Чи Франц хэл мэдэхгүй юм. Дэлхийн нэг номерын хэл. Чамд бол ва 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 ва. А? Аглооха. Таас нутгаас гарч үзээгүй гэсэн яасан бэ? Санаж явахад бүтэн сажилж явахад хүрнэ гэдэг биз? Бас аваа шүү. За да. Хүн амьтан ч худлаа ярьдаг гэж яваад байв чи аа. За тэр яг одоо эмэгтэй хүний төрсөн өдөр очих чи бас хоосоо орох ч одоо хайшин юм. Жагсаан дарга. Аа. Өглөөрөөс таслаад тэр нэг л торт үнэртээд байгаа шүү. Миний хамар ч бас чоны хамар шүү те. Энэ ч бас үнэрлэн шүү. Хэдэн бээрийн занаас юм үнэрлэхгүй шүү те. Үнэртээд Ямар сайндаа л минь хайгч байх тэ энэ ч одоо. Торт ойртоод ирлээ. За үнэн байж нөхөр минь. Торт ойртоод байна. Торт ойрт ирлээ. Хогш. Та ч бүр ганц нүүр төлслөө дээ. Маргааш өглөө гэхэд бүгдийг тэр ном журмынхын дагуу зааж сургасан байгаарай мэдэв үү? Гүйцэтгэе. Тэр хар нүдэнд битгий тийм элдэв юм яриад байгаарай та. Сүнстэй байр энэ тэр гээл балаарад. Тэр чи орой гарахаар За битгий дэмий юм яар. Тийм юм байдгүй юм тэнд чинь мэдэв үү? Тэгээд тэнд чи хүн очдоггүй юм. Хуучны сүшиг бухар шүгтэй л янз бүрийн юм бодож шийдэх юм аа даа. Яг тэгсэн байгаа шүү. Миний тэр чоны хамар шүү нэ. Юу вэ? Зүрх шиг болоход л тууштай ерөөсөө. Сурсан юмыг сураар ороож болохгүй юм даа. Яа, за хоёул идье да. За чи зүгээр байгаараач. Эмэгтэй хүнд өгөх гэж ойлгож байна. Гурвуулаа нэг торт хувааж идэ. За чи би чамд юу гэж хэлээ? За миний үгэнд орохгүй да. За. Сонин юм даа. Одоо яах аргагүй л дэлгүүрээс оо аваад хар нүдэнд гэж бичсэн дээ. Сая одоо энд нэг өлөг долов гэсэн хоёр юмны хажуугаар өнгөрсөн. Тэр хоёр ч авна гэж байхгүй. Буцаад дэлгүүр рүү очихоос. За ямар ч байсан тогтчихлоо. Сонин юм аа. Анх удаа төрсөн өдрөө хөлийн застав дээр тэмдэглэнэ гэсэн чинь нэг л санаанд багтахгүй. Хэн байдаг байна? Хамаагүй уучлаад яг хоол шингэх гээд. За өрөөндөө ямар төгсөж байна дээ? Гайгүй дажгүй шүү. Энд бас и сэр тиймэр Тэгнэ. Сайхан өрөө шүү. За тэгээд цэргийн амьдрал хэр дасгаар янзтай байна дээ. Гайгүй гайгүй. Одоо ч мэдэгдэхгүй дээ явандаа тэгэл энэ чинь эр хүний эд хавыг гайхуулах газар шүү дээ. Жагсаан дарга. Бууж гэсэн бай 5 минутаараа гарах юм байна. Пүүх яаж мэдэж байна? Манай энэ чинь хотод байхдаа хүнсгүйтэй аж ахуйн дэд сайд байлаа шүү дээ. Чи яагаад энд ирсэн? Аа, бас үзээгүй юм аа гүйцээх гээд ирчихгүй. 29 болж цай гэж. Яана үзмэрч биш шууд хэлдэг биш үү? Ямар сонин юм бэ? Баярлаг цэцэн. Би. За ингээд эр цэргийн өмнөөс чамдаа төр. Тал нь хайц. Ганц эмэгтэй тал тал таваас гэжтэй. Гайгүй чамд тооцоо хийнэ. Чамд сюрприз бэлтгэх гээд чи санаж нэг нэг тал нэг нэг тал нэг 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 Зэрэг нэмэх юм шүү. Талын миний зүрх сэтгэл гэж ойлгоорой. Баярлалаа. Ямар юм шинэчлэл байна даа. Салат хийцээ. Бас маань жоохон багцсан байх шүү. Ямар аймар юм бэ чи? Тэр яг бууз сүд оллоо. Сэвхүү яг. Ой нээрээ бууз гаргач авч гаргач. Гүй гүй хийж дуусаа. Гүйчих юм аа. Дэмэл юм боллоо доо. За яг уу зүгээр. Дараа нь одоо хөөх ааштай юм а тий. Хоёулаа гэдсийн сэвхэл ажил үлдлээ. Наас зүгээр түүхийгээр сав биш дээ. Дараа нь За арай үгүй л үү. За тэр яах вэ? Генерал байлаа. Пурандаа боллоо. Хөөх тийм үү? Хошууч бол амьдралыг дээрээс нь үзэж байна да. Өө ямар сонин. Танилцъя. Югослав аавтай Венгер ээжтэй өөрөө Монгол. Үгүй шүү. Яаж яагаад өөрөө Монгол болчихсон юм? Хүслээрээ төрнө шүү дээ. Үш. Үгүй яасан бэ? Үгүй. Яасан бэ? Зүгээр үү? Мөн лавг сүрэн цохиос. Бокс. Мэргэжлийн бокс Тайсон Мухаммад Али Пит. Одоо шавин байлаа. Жаглан Бүш та бушуу ороод хоол идэх. Бушуу бууз идэх. Бушуу ороод 2 3 юм үлчээд бушуу бушуу. Оо, вай зэрэг. За яад юм бэ? Зүгээр зүгээр. Одоо чи хоосон хонохонд Зүгээрээ юу гэж салаад байгаа юм чинь. Бууз гэснээс эмэгтэй хүн ер нь махан төрлийн юмнаас татгалзах хэрэгтэй шүү. Яадаг л би ха галбир мэлбэр пүн пүн пү. Одоо энэгээр чи энэ алтны уурхай ихссэн алтын ч одоо мөнгө сар угаан тэгэл тэрийг гол руу асган тэрийг үхэр рүү мах хой мах махын бид нар хэдэн дараа нь нэрээ тэгснээс матрын мах идэж байв. Үгүй чи идэж үзсэн юм уу? Хүш. Хүш тэгээд ямар яах вэ? Хүш. Идэж өслөө шүү дээ. Тэгээ амт нь ямар юм? Хонины махнаас арай л хурц юм уу та? Өө тийм үү. Сонин юм а тий. Хэлээд ах чинь бушуугаар бууз ичихгүй дуусчлаа шүү дээ сая. Одоо бушуугаар салаад идээд 2 3 төмс үлдээд бушуу. Э. Зүгээр шүү идэж байгаа юм биш шүү. Чанарыг шалгаж байгаа шүү. Зүгээр зүгээр. За ингээд чамд сэтгэлээс Happy Wednesday. Юу гэнэ? Happy Wednesday. Уучлаарай би сайн сонсохгүй байна. Юу гэнэ? Америкаар төрсөн өдрийн мэнд гээд байгаа юм биш үү? Аа баярлалаа. С день рождения. Юу гэнэ? С день рождения. Ер нь хоёулаа гадаадаар ярихаа болио. Харин тэгье тий. Төрлөх монгол хэлээрээ л ярья. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Шаврын хаалт. Байлаг торцор. Оо. Оноос ороо цай уугаатах жоохон цай үлчээд. Одоо энэ гал тогоонд идэх юм үл хаалга Хий одоо юм ичих гээд наа харуулын цэргүүд л үсттэй наадуулаа буцаа. Хайш юм бэ чи. Чи болоо. Болоосон шүү. Яасан бэ? Яасан? Яа. Хошууш хошууш. Хошууш ямар ууртай өмдөж одоо ямар. Аа Та цонхоор гарч буцчих. Цонхоор бишээ тараацтай байх шүү дээ. Одоо яах вэ тэгвэл? Чи хоёр ирсэн Ширээний дугуур ширээний дугуур. Ширээний дугуур Тэр албаа хийж байгаа юм юм шүү дээ. За уучлаарай. Оюутан маань хэр тохижиж байна даа? Гайгүй дээ. Нарийн нандин юм хум хэрэгтэй болвол хэлээрэй. Тийм юм дутуу байна, ийм юм хэрэгтэй байна гэдэг. Зүгээрээ. Энэ хувцсны шкаф чинь одоо манай энд шинээр ирсэн айл болгоныг л дамжаад явж байдаг түүхтэй шкаф даа. Тийм гэсэн 10 хэдэн жил болж байгаа, нэлээд удаж байгаа гэсэн. Яг уу энэ ширээ сандал. А түрүү ингэсэн. Танай хоёр цэрэг наа торт чи надад төрсөн өдрийн баярын мэнд гээд хөрвүүл шогшоод гараа явчихна лээ. Та хоёр байж л гэсэн чи яасан бэ, бид тэр ажиллаа ингээд гараа явчихсан. Аа авчирч өгсөн нь яамаатаагүй юу? Бид нар нэг сюрприз бэлтгэх гээл. Тэгээ харин энэ азаар энэ хар нүдэнд тэгээд бичсэн нь идээгүй байна. Яасан тэр нийтүүл яа. Зүгээр идэх хэрэггүй байхаа. Яагаад? Аа яхаа зүгээр оо байж магадгүй айл гэж аа. Тэгээд аваад хадгалчихгүй юу энэ чинь дурсгалтай. Нээрээ тийм би идээгүй л те. За энд яаж байна? Янз бүрийн нөгөө нэг ийм тийм мэдэгдэж гэнэ үү? Гүү. Нөгөө сүүгийтэй юм хум гээл. Сүүгий гэж үлээ сүнс мүнс арай тийм биш үстэй. Тийм байх. Аахгүй байгаа үедээ байлаа ч гэсэн. Юунаас наах зөндөө олон цэргүүд ахал. Ястай. Хүмүүс тэгж яриад байдгийн. Шал тийм ердөө тийм юм байхгүй л да. Янз бүрийн болохоо байлаа гэх юм бол тэгэл жагсаа тэгэл ганц хашгирахад бүх цэргүүд хаанаас хамаагүй гарч ирэл жагсана шүү дээ. Тийм үү? Тэгэлгүй яг вэ айх юмгүй. Параад тэгэл тэгэхэд параал явна. Жагсаа тэгэл тэгэхэд жагсана. Номхон баруун тийш эрг бүгд ярс гэл баруун тийш эргэн шүү дээ. Тийм үү? Параад хуучиндаа гэх бүгдээрээ окоп руугаа шунгаал орно шүү дээ. Тийм үү? Нээрээ таны үг яс дагадаг байхаа тий. Удахгүй хээрийн сургууль гарнаа. Тэгэхээр их юм үзнэ. Та ер нь заставынхаа амьдралыг ярил л да. Застав надад их гоё санагдаад байдгийн. Тэгэлгүй яах вэ? Ер нь тэгээ чи өөрөө танилцсан дээр энэ ширээ сандлыг ийшээ энэ цонх руугаа ойртуулаад тавьчих. Яах юм? Чи бүх юм нүдэн дээр ил байх хэрэгтэй шүү дээ. Оо сандал ширээн дээр цонхны хажуу суугаад юмаа хийж байхдаа цонхоор хараад хаана юу болж байна? Хил дээр гэдэг чинь гарын алган дээр байгаа юм шиг бүх юмаа харж чаддаг байх хэрэгтэй. Нээрээ тийм шүү. Маргаашнаас эхлээд байраа сольчихно ерөөсөө. Маргааш гэж хэзээ ч битгий ажлыг хойш нь тавьж бай. Одоо! Нөгөө сүүгий чи энд байгаад байгаа юм биш үү? Хоо ямар хачин юм бэ? Ямар Нуруу руу нэг юм гүйгээд явчих чинь аа. Ямар сонин юм бэ? Энэ ширээ чинь уул нь энэ голдлоо байсан мэт дээ. Тийм шүү дээ. Ер нь юу яая? Энэ өрөөнд байгаа юм хумыг битгий оролдож хөдөлгөөх. Тэгээ тэгээ. А ерөөсөө байсан юм байсан газар аа л байж байгаа. Тэр нэг аймар юм байна. Юмыг яаж мэдэхгүй хамаагүй найсан цааш нь хөдөлгөөд гүйлгээд байхаас хэрэггүй. Нөгөө байрнаасаа хөдөлсөн чулуу нэг байраа олох гэж 3 жил зовдоо гэж үг байдаг байхаа. Ер нь маргаашнаас эхлээд байр өрөө мөрөөгөө сольж Маргааш гэж юмыг хойш нь битгий тавьж бай. Одоо! Аймар юм бэ? Битгий надаа хүрээд! Надаа битгий хүрээ! Цаашаа! Йоо. Ямар аймар юм бэ? Биш ээ надаа хүрээд зарс хийгээд бай. Аймар юм. Саяын цонхны цаагуур нэг юм явбуугүй юу? Сүги сүги. Цаашаа битгий надаа хүрээ. Ха юу яа. Айх хэрэггүй. Айсан хүн даргал хөдлөнө гэд нэг үг байдаг байхаа. Нээрээ тийм. Юу яа. Чи намайг байранд маань хүргээд өг. Юу гэсэн үг юм бэ? Би гэртээ байж. Зүгээр ээ. Яах юм бэ? Зүгээр санаа зоволтгүй. Би гэрээсээ чамайг харуулсан цэрэг дуудаад буцаагаад гэрт чинь хүргээд өгье аа. Үгүй яах юм бэ? Тэгээ ер нь юмыг яаж мэдэхгүй. Янз бүрийн юм болвол маргаашнаас чамайг бас нэг өөр газар. Яа. Зүгээр санаа зоволтгүй. Манайхны нэг нь л явж байгаа шиг байна. За би энэ цэргээр гэртээ хүргүүлчихэд буцаад чам руу ирээд хэл чимээ авъя. За. Янз бүрийн юм юу болж гэнэ үү? Айх Маргаашнаас байраа солино ерөөс. Эргэн тойронд цэргүүд байгаа. За, юунаас нь айх вэ тий? Ай! Яасан бэ? Энэ чи харин жинхэнэ сүүгүй юу Чи юу? ямар сүүгүй вэ хэм бэ? Юу вэ? Генерал явж байна. Генерал уу? Генерал! Аа! Нөгөө шүч. Яста. За юу яа? Намайг энд байгаа гэж битгий хэлээрэй генерал за юу? Нэг удахгүй гараа явчих байх. Нөгөө шүч бид хоёр яв. Орох уу? За ороод ир! Ой! Чүл дээр битгий гიშгэд байна. За сайн уу, охин минь? Сайн. За, застав дээр хэр зэрэг догшиж байна даа? Гайгүй. За, болж тэ болж янз бүрийн хэрэгтэй юм байвал хэлээрэй. За. Төрсөн өдөр чинь болж байгаа гэж дуулаад. Харин тий, төрсөн өдөр ганцаараа тэмдэглэсэн чинь. Ганцаараа юу ах вэ хөө? Би энэ застав дээр чинь 20 30 жил ажиллаж байгаа хүн. Бас одоо яаж ганцаар ингэж чинь тэмдэглүүлэх вэ? Ах нь ганц бие хөөрхий. Аа, юу чи шүү. Одоо янз бүрийн хэрэгтэй одоо энэ байшин гэж чинь янз янзаар л яриад байдаг гайгүй бах уу? Нанаас битгий гарч ороод намайг боддгоо маа гэхэд өөрсдийгөө бод, зүрх өвдөж байна, зүрх айж байна. Та ийм шүлэг мэдэх үү? Юу гоо? Би багадаа дандаа уншдаг байсан юм. Аа. Тэгээд төрсөн Хөөрхөн шүлэг байна, хөөрхөн шүлэг. Дандаа уншдаг байсан. Ястаа хөөрхөн шүлэг байна минийхөө. За, ингэ юу яагараа? Манай застаа чи Аа, за. гэж ганц энэгтэй. Ааш гэж алцах. Энэ ямар гоё толгой вэ? Энэ ямар хөөрхөн толгой вэ? Энэ ёстой эрдэнэтэй толгой байна. Юко нүд эрдэм. Яа. Ёстой гоё хөөрхөн том эрдэнэтэй толгой байна. Ах нь юу яах вэ? Хэн бэ? Хэн бэ? Аяа байна. Үүдээ минийхөө. Аяа гэж. Манай авгаа. Яана. Генерал одоо яана. Яана. Хаашаа орохгүй. Үл доогуур багтахгүй. Цонх чинь тортой билүү. Аа. Орцгоо. Сайхан тогтож байна минийхөө. Сайхан. За. Энэ хангалтаас нэг ийм л юм өгчтэй чамд аа. Тийм ээ. Хүүшээ. Яа, яасан. Чи яав вэ? Бие мий чи өвдөө юу? Үгүй, түрүү наашаа чаашаа хурдан гүйдэг дасгал хийгээд хоолой шингээсэн чинь жоохон дотор муухай ороод толгой эргэчихлээ. Одоо зүгээр ээ. Зүгээр үү? Зүгээр болчихлоо. За. За, танилцъя та. Нэр чинь хэн билээ? Зулаа. Аа за. Чи ч миний сургийг сонссон л байхаа даа. Генералын гэр бүлийн хүн шүү дээ би. Аа за. Генерал гэснээс манай үгүй. Энэ төвөөс нөгөө нэг юу яга дуудагдаад түрүүн онгоцоор нисээ явчихлаа. Өө, тийм онгоцоор. Нээрээ тийм байхаа цэргийн хүмүүс. Цэргийн хүмүүс чи яста өрөвдмөр тушаал бол тушаал тэгэл за гүйцэтгээгээд яваад гэж байгаа. Аа, нээрээ хэцүү байх шүү цэргийн хүмүүс. Ер нь заставын амьдрал их гоё юм а та. Хоёул гарч заставыг жоохон сонирхох юм билүү? Үгүй ээ, чамтай хэсэг юм энд ярья л да чи. <laughs> За. Зулаа гэсэн байхаа. Хилийн заставын хар нүдэн бүсгүй тэр чинь би шүү дээ. Хөөх, тийм үү? Тий, надад зориулж зохиосон дуу байхгүй юу? Тий, тэр Болдоотор дуулаад байгаа биз тий. Ямар гоё дуутай юм бэ? Харин тий. За, энэ ингэний хормог. Манай эндхийн чинь ингэний хормог л уудаг шүү дээ. Баярлалаа. Зүгээр. Энэ одоо хангалтаас энэ хариугүй юм өгөх юм а, энэ шинээр ирсэн хүн болгонд нэг энэ хятадын хоёр сандал энийг ширээ. Зүгээр ээ, Энэ нэг муу ямби шкаф. Энэ нэгтлийнх нь хаалга санчижээгүй юу? Үгүй, зүгээр их чи. Шкаф чи хаалга санжаад энэ хоёрыг би халаад өгөөч гэж дуудсан чинь энэ хоёр хурдан гүйгээд ороод ирлээ. Баярлалаа. Одоо болно. Болно. Хаашаа янз юм бэ чи улаан гараараа тэр хадаас мадаас юм цохиолох юм. Алх сүх авчраад цохиж болдгоо юм уу хаашаа? Харин хадаас дуусчаад алх ч байхгүй л дээ. Одоо би хоёр хадаас үлдчихэд байна. Нэг туранхай, нэг тахир хадаас илүүллээ дээ. Хадаас авдаг лоо. Хаалга ногоод очих юм уу? Ош. Аа. Хадаас авдаг лом мом авчраад аваач. Зүгээр ээ. Яах юм бэ, яах юм бэ? Дараад нь лом авчраа. Одоохондоо манай Одоохондоо бид хоёр манаа л байж. Хүш баруун талынх нь хавтсанд би нэх гоё том толь суулгасан юм байна уу алга уу? Үгүй их чи тэр байгаа. Энэ хоёр хадаж чадахгүй гээд тэгээ хуршуучийг дуудаад тэгээ гурвуулаа хавсарч хадаад гоё болчихлоо. Баярлалаа. Энэ хоёрыг одоо олигтойгоо хадаад гэсэн бүр зүгээр хүрж ядаад байх юм. Бүр сүүлдээ харин бүр заналтаа бараг эвдэх нь та нар. Хүш юу яагаагүй юм уу? Чи төв рүү ягаа яваагүй. Манай үгүй ниссэн штэ. Юу онгоцноос ноцорцоо. Өө, одоо яана шийтгүүлнэ дээ яа. Харин тийм ээ. Танай хүн амжаа суугаа явцсан. Тэгсэн. Тушаал бол тушаал. За тийм дээ. За тэр яг уу. Хүш энэ шкаф дээр хоёр хөөрхөн шургуулга байдгийн. За. За тэр нэг шургуулга бүр байхгүй болсон байна. Толь миний хийсэн толь байна. Тэр бол бүр аяр дээр нөгөө хинээс явахад байхгүй болсон. Одоо нэг ганц нарийн нандин юм хадгалдаг л шургуулга үлдлээ дээ энд. Их юм байгаа. Энэ дотор одоо. Одоо миний одоо тушаал ахих учиртай хоо яая гэжээ. Одоо энэ тушаал ахих болцсон доо. Тэгээд одоо энэ шургуулганд байгаа юм уу? Хаана байгаа юм мэдэхгүй одоо ерөөс. Гэхдээ энэ хугацаа хэтрээд байна. Огёо аваарай л гэдэг. За энэ шургуулганд ямар ч байсан байгаа юм шиг байна. За баярлалаа. Ямар ч байсан юм авахлаа. За энийг аваа гарна. Аваачиж байгаад янзлаа харнуутай. Тэгэхгүй гаргүй нь хой. Ай тай! Хой архи. Хой та нар хардгүй юм уу? Үш яава яагаад орилдоод байгаа юм бэ чи? Наа доогуур чинь одоо юм зухуугаад нөгөө нэг мó ганц хөлтөө шуламсын байшин шиг юм болоод байна шүү дээ наад чинь. За байцгаа. За яаж ч болохгүй нэ. Энд нь орхиод явахаас та маргаашнаас ирээд л янзлая. За маргаашнаас ирээд энийг янзлая. Ой ой ой. Тэр цүрээ. Зүгээр би угаасаа гарахдаа аваад яваарай гэсэн шкаф хадаж гисэн юм чинь. За шкаф хадгалчлаа. Чи ер нь энэ юмныхаа байрлалыг их буруу тавьсан биш үү? Үгүй зөв штэ чи. Үгүй энэ тавилганыхаа байрлалыг зөв тавихгүй бол ерөөсөө болохгүй фэншүйд чинь байж штэ. Энэ ширээ чинь цонхныхоо доор шкаф чинь голж байдаг. Янаш хоёулаа өргөө тавьчих. Үгүй чи яах вэ? Хэрэггүй ингэ байж. Яана энэ одоо алив нөгөө нэг төв рүү нислээ барьлаа гэж тушаал бол тушаал гэж гайхуулаа явсан чинь. Юу ялаа нөгөө онгоц нисэж байгаа замдаа эвдрээд өгшээ. Чи тэ энд юу хийж яваа? Энэ шкафны нөгөө хадааснууд нь Яана насаа мэдээч ээ, насаа мэдээч ээ чи. Яасан ичдэггүй юм бэ? Энэ одоо уг сүнс мүсгэлэн сүнс алыг гэж. Зүүн тийш эрг. Гэр лүүгээ алхаад марш. Та битгий уурлаарай. Яг ийм юм болсон юм а. Би танд эхнээс нь яриад Уурлаагүй, уурлаагүй, уурлаагүй. Харин сайн боллоо. Одоо энэ чинь 7 хоног хонь. Хөө тийм үү. Харин тий. Би чи эндээ генерал шүү дээ. Аргагүй дээ, аргагүй хотоос ийм гоё охин ирэхэр чи одоо бүгдээрээ л хараа нүдээ хужирлыг гэлгүй яах вэ? Анх намайг энэ застаад ирж явах чинь застаа явах нь тэр чигээр над руу шуурж ирлээ шүү дээ энэ чинь. Тэр үеч би сайхан байлаа. 90 60 90. Хөөх тийм үү. Одоо ч бүр цагийн аясаар хөөх юм би чи 95 65 95. Ээ <laughs> та залуу насаа гэж гоё шүү дээ. Би ч одоо мисси мисси мисс. Аа за Тийм л байлаа шүү дээ. Тэгэхээр чи энэ хэддээ буруу өгөх ёстой арга байхгүй. Энэ хэд чи сайхан хүмүүс шүү дээ. Халуун хүйтэн цас бороо ямар ч нөхцөлд эх орныхоо торгон хөлийг нүд завчдаггүй манад би энэ хэдтэй хайртай байдаг байхгүй юу? Аа та сайхан даа сайхан. Ингээл хоёлаа хөлийн заставын харан нүдэн хоёр бүсгүй боллоо шүү дээ. <laughs> Нааш.